Манайхан одоо энэ бэлтгэл ажлаа хийгээд юмнууд янзалжээ. Золоо авч явах котлет бэлтэж байна. Эмэгтэй Золоо гиз цутгаж байна. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Сурвалжлага эхэллээ. Сайн байна уу? Өлсөөд байдаг гэж. Явах юм уу? Явахгүй юм уу одоо ер нь? Яа, хурдан явмаар байна. Дөрвөн машин хөдлөхөөр уг нь тохирсон боловч юм маань багтахгүй болоод таван машинтай явахар боллоо. Нэмэлт машин гаргалаа. Нэмэлтээр танк 300 гаргалаа гэж. Юм багтахгүй болохоор ачааны машинаар нь танк 300 гаргалаа. За одоо тэгээд юмнуудаа баглаж аваад өглөө 5 цагт хөдөлнө гэж тохирсон боловч тэгээд ачаа бараагаа янзалсаар байгаад амждаггүй. Амжсангүй. Наадах чи арай авч явах гээд уул нь бэлдсэн батарей хийгээд. Өө, тэрийг мартсан юм юу гэдэг. Ажиллаж байгаа юм шүү. Батарей хийгээд арай бэлдсэн. Юу юм бэ? Биш, очиж байгаад хэдүүлээ Тетрисээр хэн өндөр оноо авах үзчих үү. За, бороо ороод зогсдоггүй дээ. Уг нь тэндээсээ хаярж исэн чинь битүүрээд эхэллээ шүү буцаад. 7 дугаар сарын 10-ны өглөө. Бид нар найзуудаараа аяллаа эхлүүлэхээр хөдөлж байна. Эрдэнэт хотоос хөдөлж байна. Дөрвөн машин явахаар юм хумаа бэлдсэн боловч цогц ачаагаа багтаадаггүй, тэгээ таван машинтай явахар боллоо. Ерөнхийдөө нэг машин маань бараг ачааны зориулттай болж хувирлаа. Тэгээд Жавхаагийнх, Золоогийнх, Амгалангийнх, тэгээ манайх, за тэгээд Зулаа маань бас давхар бид хэдтэйг нийлээд хамтдаа ингэ явж байгаа. Сайхан өдөр. Тий, өнөөдөр хур бороотой, шороо дарсан, тоос дарсан тийм сайхан өдөр байна. Тэгээд ийшээ гараад явхад аяны зам маань өлзийтэй сайхан байх байхаа гэж бодож байна. Тэгээ аяллаа ингэж үргэлжлүүлье. Гайхаж дэргэд зогсоо Тухтонгийн чимээ чагнасан. Синжид хадны сүдэрт амсхийж сэтгэлээ гэлстэл инээлсэн. Эсэн манхан сэтгэл шиг орсон тэргээд бодоход дурсан жүлдэн. Найзуудтайгаа хамтаа аялахад нандин мөчүүд орсон ч болно. Бадар хундаг нуурын хөвөнд баяр хөөрөө салхин сэвэлзүүлж хар нуурын гүнтэй зэрэгцэн халамж дүүрэн мөчөө тэрэлцэн. Хожуулын голын цэнгэг усанд холоос ирсэн ядаргаа тайлагдаж мухардын голын намун шинэ нөхөрлөлийн дуулал мэт унгалсан. Эсэн манхан сэтгэл шиг орсон тэргээд бодоход орсон жүлдэн. Найзуудтайгаа хамтаа аялахад нандин мөчүүд орсон ч болно. Эзэн бахан нурсгал даган залуу насны мөрөө үлдээж одхон тэнгэр хайрхан залбирч омо зүрхэндээ гэрэл асаасан. Сайхан сэтгэл шиг урсан. Эргээд бодоход дурсамж үлдэнэ. Найзуудтайгаа хамтдаа аяхад нандин мөчүүд. Манай элийн групп Ихтамир суманд ирсэн байна. Майхан савнуудаа бариад одоо отголж байна. Явсаар байгаа жаахан оройтчлоо. За айл болгон өөрөө өөрсдийнхөө майхнуудыг бариад. Жаргал хогоо шүрж байна. Цаашаа хараад баруун гараа юу яагаад ажиллаад байна? Манайх нэг дорвитой хийлгэж байсан үгүй танаас. Байгаа штэ. Тэр чи хийжээ таарах уу? Таарна штэ өгшөө. За тэр чи хайж. Тэр бүх Аа нүр тэр майхны уутан дотор хайш орчих. Тэнд байсан. Олон өвчөөс очиад асуучих. Юу авах вэ? Сайн уу гэ? Нэр нь хэн билээ? Нэрээ хэлээч. Хэлээч. Чиний нэр хэн гэдэг чи хөөш? Чамайг хэн гэдэг юм бэ чи нэрээ хэлвэ. За чи нэрээ хэлгүй муу хүүхэд шүү. Нэг писэрчтэй юм нэг шүү. За өнөөдөр 2025 оны 7 сарын 10-ны өдрөө. Ингээд найзуудтайгаа гэр бүлээрээ эхнэр хүүхдүүдтэйгээ Архангай аймагт ирсэн байна. За хүүхдүүд караоке хийж байна. За манай загас Аа найз нэг гэрэл гэгээ хайрлах гал. Нөгөө гацсан гэрлөө. Нар мар жаргаад зүгээр янзтай. За манай Зулаа тог залгах гэж байна. Ийм ярьж өгөх. За Мэндээ юу хайгаа яваад байна? Юу хайгаа? Писрээд эхэлсэн пиво хайгаал. За энэ хүүхдүүд хоол хийж байна. Аа тэр жоохон жоохон ганц нэг мод нэмж байгаарай. Нээ Тэмүүгээ. Машинаас нь өгч. Бичлэг хийж байгаа шүү. За Амгалан та юу хийж байна? Чи та бодчихгоо. Сарвчаа барьж байна уу? Ингээл хүн болгон л дор дорноо хүн хийгээл ажилдаа завгүй л байна да. Чулуу давуулж хийдэг нэг тийм За ингээ өнөөдөр найзуудтайгаа Тайхар чулуун дээр отголоод байж байна. Давсан гэсэн үг. Харин давсан гэсэн үг юм биш. Тэгээд Тэр чинь ер нь давуул өнөөдөр энэ ч нэ дээр тогтоох хэрэгтэй юм шүү. хоногдоод маргааш Тэ? Хүмүүс давуулж идээд байдаг байхгүй. Маргааш өнөөдөр унтаж амраад маргааш эртгэн шиг гараад цаашаа зорьсон газар руугаа явах бодолтой байна. За ингээд эхнээсээ Зулаа. Ядарч гин үү? Дажгүй. Гайгүй. Өнөөдөр Өглөө гараал. Гайгүй яваад ирлээ те. Ганцаараа зөндөө олон зуун километр. Машин барьж явсан манай Зулаа. Шөнийн толь нэвтрүүлэг. Дажгүй дажгүй. Шөнийн толь. На камер аваач гэж. За Зулаа. За Зулаагийн төрсөндөө золцоо яа. Гэхдээ тэгээд бүтэн жил үлээсээ аялалдаа гараад сайхан байна. Тэгээд гоё найзуудтайгаа хамгийн гоё юм нь нөгөө бид хэдийн үерхэл маань бас аягүй гоё гүнзгийрч байгаа. Дээрээс нь манай эхнэрүүд бас аягүй гоё бид хэдийг бас аягүй гоё дэмжиж балиаж эхэлж байгаа. Тэгээд та нартаа баярлалаа. Балиаш одоо хийш. Арайх нь инээлт байлаа. Оо яана уушлаарай. Тийм. Тэгээд Тэгээд хүний инээл хийж байгаа. Самарны Тэгээ найзууддаа баярлалаа. Тэгээ сайхан дурсамжийг хамт бүтээлцэж байгаа найзууддаа баярлалаа. Тэгээ аян зам аялал маань одоо дурсамж дүүрэн сайхан аз жаргалтайгаар төгсөх болтугай л гэж хэлэхийг хүсэж байна даа. Саадгүй сайхан болтугай. Тэгээ Ангаа маань сайхан бид нараа сайхан ивээх ох уу. Хүүгээл гэсэн юм уу да. Тийм. За нөгөө нэг хойно нөгөө дэмжиж идэг эхнэр нь байна аа. Манай Золоо. Нөгөө дэмждэг эхнэр нь байна. За маа ийм яав шиг. За наа шөнийн толь камера авах гэж тойрно. За шөнийн ирвэхээ. Явж байгаагаа л хэл. Энэ ингээ Би тэгээ сая төлөөлөөд ингээд хэлээ. Багш хүн бол зүгээр юу яачихаа. Та нар эрэгтэйчүүд нэг яа. Үгүй би уухгүй. Үгүй би уухгүй гэж. Би зүгээр ууя. Би нэгэ тойруулаа яваач үгүй хэлээд яваач. За тэгээ сайхан байна сайхан байна. Энэ чи ч намайг нөгөө нэг камер харахаараа юм ярьдгүй юм гэсэн чи мик авсан чи өөрөө ч кроль болчдөг шүү дээ. За дэмжиж идэг нөгөө бас нэг эхнэр Бас нэг эхнэр нь байна. Гэхдээ аймар гоё юм. Би нөгөө нэг ийм олуулаа ингэж аялаж үзээгүй, олуулаа ийм нөгөө нэг ингээ холын аялал ингэж хийж үзээгүй болохоор энэ аягүй гоё юм. Тэгээ сэтгэл маш их өндөр байна. Найзуудаа баярлалаа. За. За өнөөдөр бол маш сайхан өдөр байна. Биш. Тий. За тэгээ ямар ч сан хамт аялал хийж байгаа бүх найзууддаа ямарсан баярлалаа. Тэгээ ямар ч нэгэн гоё түүхийг бүтээгээд одоо улам цаашдаа ингээ олон олон гоё аяллыг хамтдаа хийх болтугай гээд ерөөчөө. За баярлалаа. Бай микрофон. Эхнэрээ зүүмэлсэн чи яг шиг. Энэ чи хүний дуу яриад би дуу ингээд ингээд Царай нь байхгүй. Царай нь байхгүй. Би л ингээд Мөөгийн нэг гоё дурсан. Цаана нэг За ганц юм инээ. Ажил төрөл мөрөл гээд бас. 18-нд ажилтай штэ. 17-д гэртээ харьцан байна гэж би итгэж байгаа. За тэгээд харин тэг яаж яхад 18-нд төрсөн өдөртэй. Энэ аав залгаад штэ. Байна аа шууд яг. Би яг ярилцлага өгч байна. За. Аа бичлэгэнд орж шүү гээд асуулт асуугаа та. Аа хайртай. За тэгээд одоо нэг ээгийн хэлдгээр зөндөө их үгүй гоё дурсамж бүтээцгээе гэж хэлээд лүү те. Биш энэ ярилцлага өгсөн чинь өгөх болсон чинь яг амка алга болчлоо шин. Энэ. Амка энд байсан мөн биз дээ. Тий. За тэгээд одоо яг аав хаана байна? Найзуудтайгаа их удаан ярилцгаасан тэгээд нэлээн эртнээс төлөвлөсөн. Тэгээд ийм аялал байгаа. Тэгээд явах хүмүүс уг нь нэлээн хэд байсан боловч тэгээд одоо ингээд 4 5 гэр бүл ингээ явж байна. Чи хоёр агатай очиж унтчих. За ер нь бол өмнө нь бид нар гэр бүлүүд дээр хамгийн хол нь Тэшиг явж байсан байх, нэг 3 машинтай бүгдээрээ чихэд суугаал тэгэл явж байсан. За тэгээд яг Эрдэнэтийн ойр орчмоор яг шинэ жил мил гээл тэгэл баяр наадмын үеэр зугаалж найргах салхинд гарах юм зөндөө ийм урт холын аялалд бол анх удаага явж байгаа. Тэгээд ийм аяллыг бас олон жил найзуудтайгаа хамт явах юмсан гэж бас хүсч мөрөөддөг байсан. Тэгээд тэр хүсэл минь одоо ингээд та бүхэнтэйгээ хамт биелж байгаад баяртай байна. Тэгээ найзууддаа бас дахин дахин баярлалаа гэж хэлмээр байна. За баярлалаа. За хөгшин бандид микрофон өгнө. Гэрлэн нассан бол насныг бодоход яг зөв юм шиг байна тий. Энэ пранк үү гэж. За. Одоогоос яг 7 жилийн өмнө би яг гэр бүлтэйгээ яг Завханаар явж байсан байна. Яг энэ маршрутаар явж байсан байна ер нь. Тэгээд дахин ингэж явах болсондоо айгүй найзуудтайгаа явж байгаад айгүй их баяртай байна. Тэр үед чинь яг ганцхан гэр бүлээрээ явж байсан юм бид хэд чинь. Ямар ч заа зөвлөх хүн байхгүй. Зөөр нөгөө нэг map хараал явж байсан ерөөс. За тэгээд энэ удаагийн аялал бол маш гоё өнөр өтгөнөөрөө байна. Тэгэхээр бид хэдийн дурсамж бүр их байх болох хаа. Байх байхаа. Тэгээ яг миний явсан урд нь явж байсан маршрутаар явж байна. Завхан бол угаасаа өөрөө маш гайхалтай аймаг шүү. Аялахад маш тохиромжтой аймаг. Би бол одоо Завханд бол аягүй дуртай байдаг. Тий. За тэгээд одоо бүгдээрээ сайхан аялж, сайхан дурсамжийг бүтээж, инээд хөөрөөр цалгиж дараагийн аяллыг хаашаа вэ гэдгээ аяллаа дуусгах мөчид тодорхойлоод өндөрлөцгөөхийн төлөө сайхан аялцгаана шүү бүгдээрээ. За гол нь тэгээд бас хүмүүс минь битгий ядраарай, битгий ядраарай, битгий шантраарай, битгий шантраарай. Зам болвол маш гоё байдаг, хол байдаг. Одоо үр хүүхдүүдтэй ч гэсэн одоо ер нь утас гэхээсээ илүү байгалийг маш сайн харуулж, холыг маш сайн харуулж, сэтгэн бодох одоо нэг чадвар байдаг шүү дээ. Одоо би өнөөдөр ихэд одоо Золоогийнхоо хоёр хүүхдэд одоо үүл ямар хэлбэртэй байдгийг, утас битгий харж, нүд чинь ядарна гэдгийг ингэж хэлж байсан ер нь бол Ухаантай та. Тийм. Маргааш манай. Тэгэхээр за тэгээд хэдүүлээ одоо энэ хүүхдүүдээс ч гэсэн ер нь эрүүл сайхан байлгахын төлөө ийм аяллыг бас зохион байгуулж байгаа шүү дээ. Ер нь бол хамгийн гоё юм нь одоо. За. За найз камер өгч. Найз надад. Би чинь оператор шүү дээ болно. Одоо тийм. За операторын үг. Миний найз одоо хөшигний ард зөндөө удаан явлаа. За өнөөдөр тэгээд найзуудтайгаа бас миний хувьд бол манай гэр бүлийн хувьд тэр болгоныг агаар салхинд гараад ч гэдэг юм уу хээр гараад бас тэр болгоо явж чаддаггүй. Тэгэхээр өнөөдөр бас олон жил олон сар найзуудтайгаа бас ярилцаад тэгээд ямар ч байсан зорьсондоо явъя хоёулаа гээд найзуудтайгаа ингээд сайхан нэг оройг одоо цаашдаа одоо бид нарт 7 8 өдөр байна гэж бодож байна. Тэгээ сайхан байна. Цаашдаа маргааш нөгөөдөр цаана бид нарт бас зөндөө урт хол зам байна. Энээс илүү сайхан үзэх харах юм байна. Өшөө илүү дурсамж бүтээх зүйл бид нарт зөндөө гарна. Монгол орныхоо ялангуяа байгалийн үзэсгэлэнт газруудаар найзуудтайгаа дотны найзуудтайгаа ингээд аялах болсондоо аялж байгаадаа бас маш их талархаж байна найзууддаа. Тий, тэгээд сайхан байна, сайхан байна хэдүүлээ тэгээд маргааш нөгөөдрийнхөө лайваар уулзцгаая. За. Ингээд та бүхэндээ дараагийн live аар уулзъя. Дараагийн live. Next. Дараагийн live юунд? Контент. Нөө юу Завханы досон цэнгэлд маргааш уулзцгаая залуусаа. Тийм манай YouTube тайхар хаднаас мэндчилээ. Jack TV. Оо. Сүүл нь аймар шаач байгаа шүү дээ. Амар. За 3 дээр бол бор үрээ хэвээрээ юм байна. Өвөрхангай аймгийн Баян-Хөндий сумын яаж Есөн тэрэгний отгон бүлгийн хурдан бүрээ 3 232 номер замар аймгийн 3 дээр хэвээрээ. За 4 дээр нэг сайхан буур дүрээ орж ирлээ дээ. За сууч чадаж. Буур дүрээ орж ирсэн. Тавтай Говьсүмбэр аймгийн Доржин Бат улсын Бат Буур улсын шар үрээ 56 номер номер замарсан буур дүрээ бол орж ирсэн. Дундгуй аймгийн Дуус сумын хурдан буур дүрээ. За сайхан амарсан. Цаашаа. Ийм гоё галын хоол. Түн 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 замаар гэдэг. Энэ бол миний хоол. Ингээ манай дүү. Тэр манай майхан, энэ одоо манай ээж аа. Тэр одоо манай найзууд аав ээж. Энэ манай олон найз. Энэ найз. Тэ. За. Бэлээ одоо мод хэрэггүй. За, нас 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 нас. Нан сууж. Нана сууж. Аль над хугацтай. Чиний нэр хэн гэдэг вэ? Чанга хэлээч. Өө чанга хэлээч. Хөөш чанга хэлээч. Чанга хэлээч. Чанга хэлвэл би чамд гоё юм өгье. Өөрөө над дэлгэцээ хараад бичээч. Мөртөө барьчаад хаа хамаагүй бичээд. Битгий битгий. Битгий битгий. Onion. Onion. Мод манайхан мод нэмээрээ. Моди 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 нэмээ. Мод Хачаалгүй нэ. За тэшин чиний болжин чиний нэр хэн гэдэг вэ? Балжин яв. Чи ямар сургуульд сурдаг вэ? Элэг дөрөв сургуульд сурдаг. Хэддүгээр анги? Одоо хоёрдугаар анги орох гээд байгаа. Аа, чадсан биш. Тэр чадсан биш. Чадсан мөн нэр чадсан. Энд чи манай анги. Тэ гурав. Яа, хэддүгээр анги? Гурав дээр л одоо гурав дахь анги дээр л одоо энэ жил дээр одоо дөрөвдүгээр ангид орох гэж байгаа. За. Би хоёр одоо гурав орно шээ. Гурваа? Тийм. Одоо гурав орно. Чи гурав дахь анги гэж бодсон шүү дээ гурав. Тишкэ. Бэлтнэ. Тийштэй. Аавдаа хайртай юу, ээждээ хайртай юу? Хоёуландаа хайртай. Хоёуландаа. За тэгвэл агаадаа хайртай юу, эмээдээ хайртай юу? Агаа нь жоохон наадтай мууцтай байдаг. Эмээ. Эмээтэй хайртай. Аа. Би баахан мод нээсэн шүү дээ. Илүү гараа баруун унтраадсан. Гал хасч. Урдаа юу? Урдаа юу? За тэг. Хоёр ийм тоогоор тоглох болно. гэж задан хаан задан гэж юм шиг. Энэ хоёр. Э таны барж, энэ барж. За ингээ бичлэг бичигцээ. Гэмт хэрэгтэй ингээд байхгүй. Анийг ингээ задаа түүх заддаг хүүхдүүдийн ингээ бичлэг хийж байгаа байхгүй. Задаг хүүхдүүдийн бичлэг хийж байгаа байхгүй. Энийг ингээд наашаа бичээрэй. Аа над руу орлоорой. Эдгээр ингээд намайг ээж дараа гараа зодох гэж байгаа. Юу? Юу? Таад байгаа юм бэ? Зодох гэж байгаа юм байна тий. Юу? Таад байгаа юм бэ? Бананы. Ээлж зодох Ээж зодож байгаа юм аа. Надаа ингээд дуулж байхдаа бас зодоод ах юм аа. Яа. За микрофон наашаа. Микрофон. Хөөе одоо болно. Яхаа намайг зодоод байгаа юм чи? Уугаа чи тийм юм болооч. Зодоод байна нэг тийм. Наа чи өвдөж байна. Болохгүй шүү энэ төв шүү. Ямаа зодоод. Нөө чи битгий цохио битгий зодохгүй за. За бит одоо зодохгүй гас чи битгий цохилтоо өөрөө. Цохиод байгаа зод. Тэгээд энэ мама наадах чи авчиг гинэ. Оо за энийг авцаа тэгвэл энийг авчиг. Яа. Хөөс Одоо идэж өгөх идэж өгөн заяа. Аа. За. Найзуудын аялал маань Тайгар чулуун дээр хоноод тэгээд цаашаа үргэлжлээд чулуутай авцлаа үзээд одоо Тэрхэнцагаан нууранд ирсэн байна. 8 жилийн өмнө нэг удаа ирж үзсэн. Түүнээс хойш ирж байгаагүй. Бүгд суух юм шүү. Тэгээ завь нь хэд гэсэн? Том хүн 20 мянга. Нэг хүн үү? Нэг хүн. 25-аас доош насны хүүхэд үнэгүй. Хүүхэд 10 мянга. Тэгвэл манайх 5-аас дээш насны хүүхэд нь хэд юм? 5-аас хойш одоо эднэр чинь ингээд free free тийм байна. Гурван хүүхэд free юм биш үү? За эдгээр чи бүгдээрээ шууд завинд суухаар болоод явчлаа. Энэ юу юм болоо? За хуримын хаалган дундуур явлаа. Аль нь тэр нь? Тэр нь ирж байна. Тэр. Бүлэг гэдэг. Энэ дээр зүрс зураг авах болж болно уу? Намуухан дээр дээ. Намуухан дээр. Тий. За яваарай. Суугаарай суугаарай. Аа сая тийм тэнтлийн юуны. За сайн бариарай заа юу урд талынхаа юунаас. Бариулаас сайн бариарай. За. Йоо. Сайн байна уу? За явсан. Явсан манайхаа. Энэ их гоё. Аймар гэнэтийн юм боллоо шүү энэ завины аялал. Тэ? Гэнэт шийдлээ ш сая ерөөсөө. Ямар хурдтай Гоё юм уу? Тэмүүжээ малгайгаа хойш нь харуулахгүй хийсэн шүү. Миний охин малгай хойш нь харуул. Тэрхийн цагаан нуур. Ийсэд унчууд одоо тэг унах. Ийшээгээ арай хүнд байгаа юм да. А? Энэ тал руу арай хүнд байгаа юм. Чи яах гээд энэ цууцсан юм чи. Энэ талаа солигдоод үзэх. Хөөе. Тэмүүжээ аавтайгаа солигд. Солигд. Эй. Шал өөр. Жинхэнэ юу яагаад? Тэр юм нэ. Одоо яаж гайгүй юу? Арай гайгүй. Ахиа солигдох уу? Болохоор хэлье. И тойлж Би боо. Өө мартчихсан биз энийг. Миний охин тэр хойно суухад харагдсан биш чи. Хойноо жоохон маастай хүмүүс сууц. Тийм ээ. Би тэгээд авчаа. Өө бүр гидичээд нь шүү дээ. Урагшаага хоёр нь бас урагшаага явчих. Урагшаа яваарай. Урагшаа хоёр нь ор гинэ. За би Энэ хэний дараа юм бэ? Манайх. Аа este. Ингэчээр эдгээр ч харагдахаа байж юм шүү дээ. Заа. Тийм үү? Арай тийшээ. Хараарай. Аа хараарай. Гайгүй юу? Гайгүй. Дахиад нөгөө энэ чи юу? А? Урагшаа одоо. За тэгээ. Хойноо хүндүүд нь орчоод байна. Хүүхдүүд аваарай. Хүүхдүүд аваарай. Би хойш авчих. Гурлаад ингээд За. Одоо сууц. Одоо гайгүй юу? Одоо сууц сууц. Өө энэ хүмүүс шүү дээ. Ямар аймар олон хүмүүс. Наа охин сая яагаад уйлсан уу? Зөндөө айсан уу? Аймхай юм байсан тий. Дүү найгаг байх чи. Би яагаад Энэ нөгөө 360. Энэ биш үү? Биш биш. За манайхан хэр байна хөөе? Хойноос нь чирэгдээд явж болох уу? Нэг нь түрүүлээд гарчаад хүүхдүүдэд дунд нь зогсож байгаад цаашаа дуучлаа. За буй.